Сайн бацхан үзэгчдээ LCN телевизээр та бүгд 50 минутын турш шууд ярилцъя. Тэгэхээр дэлгэцэн дээр гарч байгаа утсаар та бүгд шууд холбогдож өнөөгийн нийгэмд болж байгаа үйл явдлын талаар хоорондоо ярилцъя гэж бодож байна. Зөвхөн миний хувьд сүүлийн үед орон даяар телевизээр гарч ирсэн интернетээр тавигдаад байгаа 100 чухал сэдв гэдэгтэй холбоотой ярил зүгээр юм уу гэж утсан. Ягаад гэвэл энэ сэдвээр яригдсан нарийн царийн асуудал бол магадгүй өнөөдөр Монголын нийгмийн өмнө тулгарч байгаа шийдэх ёстой хамгийн чухал асуудлуудын нэг. Сонин хэвлэлээр энэ талаар маш их бичиж байгаа. Тэгэхээр хэд хоногийн өмнө найруулагч Гоо Бадарчин хийсэн 100 чухал сэдв нэвтрүүлгээр Монгол улсад нарийн төмөр зам урд төршөөс орж ирэх тэр 8 бомбтоор тавих нь зөв юм уу буруу юм уу гэдэг асуудлаар нэвтрүүлгийнсник та бүгд санаж байгаа бах. Тэгэхээр тэр нэвтрүүлэгт хуучин зам дээврийн яамны сайд байсан дараа нь үйлдвэр худалдаа аж ахуйн яамны сайд байсан Батулга бас ярьсан, олон хүмүүс ярьсан байгаа. Юу гэж ярьсан бэ гэвэл ерөөсөө нарийн төмөр зам буюу одоо хятад стандартын төмөр замыг Монголд оруулж ирээд 8 бомбтор Монголын урд хилээр ангиж оруулж ирэх юм бол тэнд бол хятад аялагчид маш их орж ирнэ. Ягаад гэхээр яг өргөн төмөр замын мэрэгжилтэн Монгол улсад байдаг болохоос нарийн төмөр зам гэж байхгүй. Тэгэхээр нарийн төмөр зам оруулж ирэх юм бол маш олон талын сөрөг нөлөө үзүүлнэ. Нэгдүгээр нь хятад аялагчид маш олноор орж ирнэ. Хоёрдугаар нь түүхээд өнөөдрийн байдлаар зөвхөн замын өвдөр ингээд төмөр замаар гаргадаг байсан бол 8 бомбтоор зэрэг одоо ингээд түүхээдээ гарах болж байна. Энэ бол одоо түүхээдээ түүхий байдлаар нь гарах биш. Хамгийн гол нь эцсийн бүтээгдэхүүн хийгээд гаргавал Монгол улсад илүү ашигтай гэж ярьсан. Тэгэхээр энэ талаар бүгдээрээ ярилцах нь зүг байх гэж бодож байна л да. LCN телевизээр та бүгдэд ер нь бол би шууд ярилцахаас гадна зочдтой ярилцах болно. Өнөөдөр харамсалтай нь ирэх ёстой байсан зочин маань ажил гараад ирч чадсангүй. Тэгэхээр тэр 100 чухал сэдв нэвтрүүлэгч юу гэж гарч ирсэн бэ гэхээр Монгол улс бол өнөөдрийг хүртэл хой төрштэйгээ, ор төрштэйгээ төмөр замаар холбогдохдоо өргөн төмөр зам байсан. Замын үүд дээр замын солиод урагшаага явдаг тим байсан. Өөрөөр хэлбэл Оросын стандарт бол хятад стандартаас өөр. За би эхнийхээ зарчинг авъя. Аа сайн байна уу? Аа харамсалтай тавьчлаа. Тэгэхээр нарийн төмөр замыг зөв гэж хэлж байгаа нөхдүүд бол өөр шалтгаан хэлж байгаа. За эхнийхээ зарчинг авлаа. Сайн байна уу та? Сайн уу? Аа таныг сонсож байна та. Шууд хэлж болно. Сайн уу? Аа таныг сонсож байна та. Цэлвизэ. Аа баярлалаа. Танай нэвтрүүлэгт оролцож байгаа. Танай нэвтрүүлэг хэцүү үзүүлэлтээ хэцүү юм зөв юм ярьт юм аа. Ер нь сонсох их дуртай. Ардын нүдэн чихэн нүдэн чихэн дөлийн юм шиг байдаг. Тэгээд танай телевизрийг үзээд ер нь бүхнийг ер нь их сайхан сонсож их орныхаа талаар юу болж өгч байгааг бүгдийг сонсдог их баярлалаа. За та одоо шинэ юм хэлсэн. За тэр нарийн юу цааш зам гэж ч одоо хэлтэр явах гэж байгаа. Тэрийг бол ерөөсөө юу оруулж болохгүй. Тэр ёстой маш буруу. Яагаад? Тэр ёстой маш буруу. Тэр яагаад би тэр тэрвэр чинь одоо хэлтэр орж ирнэ хийд задгаа биднес чинь одоо дуудагаа хэлээр хэлтэр хүрээд ичихээ дээш та одоо. Одоо бид 500 хүн хятад орж ирж байгаа гэж байна. Тэр гайгийн гадрах юу болж байна? Энэ дээд үл энэ илбэх дарж дандаа үгүй их бол энэ алтан хоёр энэ тэр юу болж байна? Энэ алтан маш их хилэгэн чинь маш их ярьж байна. Яагаад энэ дээр дуу байгаад байгаа юм бэ? Би үнэндээ үндсний айлгүй байдал алдагдлаа гэж их айж их хэмээж байна. Одоо энэ захийн хараалгатаа яваад үз. Ток хаттад. Монгол улс үнэхээр Монгол улс жишээ тэр аяраа хатад болсон байл. Монгол улс үнэхээр арчсан орон бүрийн юм бол байдлаар байж байна. Монгол арай хитрхи юм ингэж болохгүй. Энэ тэр нарийн цагираг яаж болохгүй ерөөсө болохгүй. За. Тэр ерөөсө тас хаах хэрэгтэй. Тэр хүн ярьж байгаа би тэр хаа бадарч нэвтрүүлгийг үзсэн. Тэгэхэд тэр Монгол хүн ярьж байгаа би 3 хүнтэй. Миний 3 хүнтэй марчин болохгүй юу болно гэж юу яриад байгаа юм. Бид нар чинь хүн хөөсөөс марчны урдны улс шүү дээ.
нүд чи Монгол улс юм шүү дээ. Ягаад ингэж хачин хачин юм яриад байгаа юм? Басгүй шүү дээ. Тэр хүн ийм ухамсартай байхад манай монголчууд ямар ухаан, ер нь монголчуудын ухамсар ямар байгааг мэддэж байна. Одоо бүр явах хэрэгтэй шүү дээ. Энд чи бидний газар нутаг шүү дээ. Бидний газар нутаг дөх харин хүн орчгоо бид нар хаана гიშих юм? Хүн гадны хүнд мөнгө өгөөд гიშих юм шүү дээ. Тэгж болохгүй шүү дээ. Эсвэл болохгүй. Бид нар их орондоо тайван цахаа амьдмаар байна. Нэгдүгээр, хоёрдугаар тэр энэ ард түмний амар дамжиж яригддаг байгаа тэр нэг шил хязгаарыг одоо үгүй болгоно гэж. Тэр болохгүй шүү. Үндсний аюулгүй байх. Бид нар чинь дусаар тагтсан Монгол улс. Ерөөсө тийм байж болохгүй. Ийм юм сонсоод би одоо энэ 76 гишүүн, энэ их хурлын 3, энэ элбэг дарж, энэ зандаа үгийн их хот их хурлын дараа, энэ 90 сайд энэ астан хоёр. Энэ 76 гишүүд бүх гишүүдийн бүр нэрийг зохчих юмаа энэ бүр. Энэ бүх 76 гишүүд юугаа хийгээд манай суугаад байгаа юм бэ? Ардны төлөөлөл болчиход яагаад ийм юм ярихгүй? Энэ өдөр 500 хятад орж иж байгаа ярихгүй нүдэн бага чихэн дүлий байгаад байгаа юм. Ардын чинь энийг сонсчихвол бүр өстэй айгүй хэцүү байж штэ. Тэ? Одоо ер нь баг тэнцвэрч болчих ер нь. За. Өөр хүмүүстэй хамт төлөө тэнцэх бэлэн байна. За. За баярлалаа. За баярлалаа мэндийн сонссон. Вот тэр сая хүний хэлж байгаатай бараг 100% санал нэг. Зөвхөн тэр хэл хязгаарыг үгүй болгоно гэдэг би сайн ойлгосонгүй арай тийм яригдааг байх. Зөвхөн энэ газар нутгаа зарна гэсэн юм яригдаад байгаа. Өөрөөр хэл газрын хуулиар. За дараагийн хүнийг авъя. А таныг сонсч чинь сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Таныг сонсч байна. Та зургатаараа миний ярихыг сонсоод шууд утсандаа ярихгүй юу? За. Самбаро. За. Би тоод утсанд холбогдсон байна уу? Холбогдсон байна. Та шууд ярьж болно уу? Таныг сонсож байна. За. За би ардын хүмүүс гэсэн отой миний ч үү. Энэ гэдэг нь орон битүү юу юм? Энэ бэка юу 76 гэсэн энд байна уу? Эсвэл болж манай нутгаа өргөн хэрэгтэй хүн гэж. Ардын хүмүүс бол тэр өөр юм муутай юм. Гэдэг нь орон бодохгүй гэж. Та асуу нутгаа утасдахгүй бол асуу нутгаа утасдаг. Энэ та өөрөө мөрөөд асуу юм уу юм. Та хаанаас ярьж гэн таны аялыг сонсоход баруун аймгийн хүн шиг байхын та хаанаас ярьж гэн? За. А энэ ч одоо маш их хурдан байна. Энэ газрын бичиг одоо яаг гэдэг чинь юу гэсэн үг вэ? Үгүй ээ хүү та хата хурдан мастаа хүүхдээ найзуудаа хүүхдээ чинь юу одоо найзуудаа хүүхдээ юм ичээ. Аа энэ газрын тухай хууль батлагдах юм бол одоо юу гэлээ эн чинь 183 хоног одоо Монгол улсад оршин сууж байгаа гадаад иргэн хүмүүс бол газар өмчилж авах хэрэгтэй болж байгаа шүү гэв. Тэгэхээр жирийн иргэн хүн сууж байгаа байна. Тэрийг одоо яаж дөрөвдөхгүй. За та тэр нарийн төмөр замын талаар юу гэж бодож байна? Нарийн царигтай төмөр зам гэдэг. Хэрэггүй, бас хэрэггүй. Тандаа хэрэггүй гэж яаж хэлсэн бэ? Утас хэрэгтэй хоорондоо тандаа баярлаа. За. А үзэгчтэй хамтад хэлэхэд та бүгд очихдоо бидний яриа 10 секундын дараа очиж байгаа учраас шууд утсаараа ярьчиж болно. А телевизийнхаа зургийнхаа дуу хаачихад шууд утсаараа санаа оноогоо хэлж болно. За дараагийн үнийг авлаа. Дугаар гараагүй юм байна. Дугаараа нууцсан. За таныг сонсож байна. За байна уу? Байна таныг сонсож байна. Байна. Та зургтаа аярхан болгочоод шууд утсаараа надтай холбогдохгүй юу? За тэгье. За таныг сонсож байна та шууд яриад эхэлж болно. За. За энэ газрын тухай хуулийг бол бүр одоо бүр дахиж артүмээр бүр нарийн хилчүүлэх хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаар нь шүү дээ. Монгол улсын энэ дэнд үндсний аюулгүй байдал хамгийн түрүүнд адагдах гээд байна. Наадах чинь. Ерөөсөө мөнгөтэй гадаадын иргэд хамгийн түрүүнд хувьчилж авах боломж, эзэмшиж авах боломж нь хамгийн түрүүнд нээх.
Энд ч одоо засгийн газар мөнгөгүй болцсон. Тэгээд одоо 100 хоногийн дотор мөнгө олж авахгүй л тэгээд одоо байгаль болгоныга зараад эхлэх гээд байна шүү дээ энэ ч одоо. Тийм учраас шүү дээ. Энд. Байна. А таныг сонсч байна. Ортон 3 сая хүн амтай Монгол улс Чингис хааны өгсөн энэ сайхан газар нутгийг бүрэн бүтэн авч явах учиртай. Эдгээрийн амгалан төрлөөрөө төмөн амгалан байггүй 3 сая хүн амна шүү дээ. Хамгийн түрүүнд нэг 0.7 га биш. Баргаж биш 1 га газарч болтгоо. Бүгдээр өмжилж авах хэрэгтэй байхгүй юу? Тэрний дараа наад одоо эзэм шүүлс биш яах та ястай юм. Тэр юм эргэх ёстой. Эхлээд улс их орныхоо бүрэн бүтэн байдлыг хамгаалъя гэж явж байгаа бол на 3 сая хүн амтаас газар нутгаа эхлээд өмчилж. Дараа цаад асуудлаа үлдсэн газар дээр яах вэ гэдгийг одоо ард түмнэр хэлжүүлэх хэрэгтэй. Дараа нь шүү. Дараа нь хэлжүүлэх хэрэгтэй. Тэгж байж үгүй бай. Тэрнээс тэгэхгүй шууд одоо энэ юу одоо энэ хууль батлах юм бол ард түмэн босох цаг нь болсон. Би одоо босно гэж бодож байгаа. Та энэ сая телевизээр гарсан 100 чухал сэдв гэдгээр гарсан тэр нарийн царигийн асуудлыг юу гэж бодож байна? Ерөөсөө нарийн зэрэг гэдэг чинь л шүү дээ. Хятадыг маш хурдан зөөх гэдэг л шүү дээ найшин. Хятадыг мөн хятад иргэнийг одоо маш Монгол руу одоо маш хурдан нэвтрүүлэх гэдэг шүү дээ. Тийм учраас надад үнсний хэрэггүй байдаг чинь надад нарийн зэрэг зүмэл амтай чинь шууд холбоотой шүү. Гэхдээ тэгэхээр энэ одоо энэ Монголын засгийн газар ч одоо хэний эрх шиг хамгаалаад байна? Энэ бидний эрх шиг ерөөсөө хамгаалахгүй байна наач. Би бол ардчилсан амт санд өгсөн. Би бол одоо тархи шаардлагаа шүнгээ. Хойд үзье. Ер нь үзье гэж бодсон. Гэхдээ олон хүн л тэгж ярьж байна л да. Энд ч одоо хуучин ман одоо хоолны халбгаар зугуухан иддэг байсан бол энэ ардчилсан нам бол одоо баг хоолны шанаг одоо наач шүүд боллоо. Хоолны шанаг хуйнгаар өмчлөж идэж чинь гэж яриад байна. 90 онд шүү дээ тийм ээ. Энэ хятадын засгийн газарт нэг одоо нэг түүхч юм гэмээр нэг юм ярил л да. 90 онд хятадын засгийн газарт шүү дээ тийм ээ. Монголчуудыг визгүй болохгүй яах вэ одоо хитэн төргөөр визтэй болохгүй гэдэг ингээд ярьж юм байлээ. Тэгээд одоо манай засраг басгийн хүн одоо тэр парламент сууж ийж л дээ. Тэгээ ингэсэн гэж байна. За нөгөө залуучууд нь болохоор одоо энэ манай энэ алтсан хэдэн залуучууд шиг залуучууд одоо бас яа 100 доллараар нэг хүний 100 доллараар явуулъя. 1000 доллар нөгөө мэндэ яваатай болгоё одоо визний. Тэгээ визээр одоо орж ирчихэд одоо засгийн газар тэдний төргөөр орно гэж ярьж юм гэж. Гэтэл наад гэж яасан гэхээр нэг өвгөн буултгасаа өвгөн босч ирээд шууд болоо хүүхдүүд минь. Монголчуудыг эртхэн нийслэлээ үзээд хилээ үзийг сурыг. Визгүй болох гэж тийм зарчим гаргасан гэж байгаа шүү. Нэг юм гаргасан гэж байгаа шүү. Тийм учраас одоо наадхаас үндсний аюулгүй байдлаа хамгийн түрүүнд одоо бодох ёстой. Ерөөсөө юу яаж болохгүй. Гадаа эцэмшүүлж болохгүй, гадаадын иргэнд эцэмшүүлж болохгүй, хөрсүүлж болохгүй, аль хэн дээрээ хэлэх хэрэгтэй хамгийн түрүүнд 3 сая хүн амна ерөөсөө хангалттай газар нутгатаа байх ёстой. За баярлалаа. Уучлаарай би уцаа таслалаа. Ягаад гэхээр нэг хүнд би нэг 3-аас илүү минут бас өгмөөргүй байна. Аль хор олон хүн холбогдоосоо гэж бодож байна. За дараагийн үнийг авъя. Та зургтаасаа холдчихо шууд уцаараа наттай ярихгүй таныг сонсож байна. Аа сайн байна уу? За. За би нэг хаттай хэлье. За. За нарийн гүмэр замыг дагаж бүх хэсгүүд ажилласан. Нарийн гүмэр замын дахур үйлчилгээгээд бараг 10 км тутамд өртөө байгуулагдсан. Өртөөнд бүх хэсгүүд ажилласан. Тэд нар суулсан. Энэ нарийн гүмэр замд ойр одоо эргэн тойронд одоо монголчууд амьдрах нөхцөлгүй болсон. Аа тэгээд хөрс хэсгүүд одоо хүчтэй эднэртэй ярьтай тэр бүхэлдээ тэр зам, тэр чинээр, тэр хэсэг монголын уртхан тэр чинээр ястай мэдлэл орно. Бүх өөрөө баруун тийшээ одоо богтой шигтэй зүүн тийшээ одоо энэ самгангаа юу өртөл энэхээ бид саан савар муур энэ замууд цай муур энэ тэр бүгд одоо хэсэгтэй одоо юм дарна. Ийм бодлогыг хэн хийсэн юм хэсэгээр энэ бодлогыг бол хамгийн эхлээд очор бат эхэлсэн Монгол автардаг хөдөлмөр гаргасан Багаан бүр их болж хэлсэн. Тэгэхээр
дарам тэйсэн. Энэ яг нь үхлээр Монголын хятад бодлох бодлогын хэтхэн юм юм жоо. Энэ ухаан очор бас агуан дэм борж хэтхэн толгойлоод одоо энэ гадуурчуд дагалдаад хятад бодлох. Хайхан тэр таны ярилцлагыг бүрэн сонсон. Тэр сосор өмнө хэлчих юм яг үнэн. Одоо тэр сосор өмнө тэмцэн. Мөн Монголын ард түмэн босход байсан байгаа. За. Нэг мөхрэх. Нэг мөхрэх гадны тухай хөрөнгө бол бүх ардтан дээр нэгдүгээр хэлцүүлэх хэрэгтэй. За. Нарийн төмөр замыг бол та эсэргүүцэж байгаа юм байна, тийм ээ? Тийм ээ. Одоо удахгүй татврын өршөөлийн хууль гэж бас гарах гэж байна. Эсэргүүцэхээр гарахгүй одоо хэвтэд нэг жишээ өгье. За, татвар Монгол төр өнө. Манай хэрэгтэн байранд манай өнлөх сургууль зарим отаа. За баярлалаа. Уучлаарай би 3 минут болгоо тасалчлаа. Тэгэхээр хүн болгонд боломж олохын тулд 3 минутанд багтаж хэлэх гэсэн зүйлээ хэлвэл сайн байна. За би дараагийн хүнийг авлаа. 3 минут болгоо би өөрөө таслан шүү. За таныг сонсож जैन та үзэл бодлоо өөрөө хэлж болно. Нарийн төмөр зам, газрын тухай хууль, өршөөл, татврын өршөөлийн хуульч гэдэг юм өнөөдөр Монголын нийгмийн өмнө тулгамдж байгаа маш чухал асуудлуудын талаар та саналаа хэлэх эрхтэй. Таныг сонсож जैन аа. Аа таныг сонсож जैन та зургтаас холдоод шууд утсаараа надад ярихгүй. Таныг сонсож जैन аа. Тэрэгт гэдэг чинь ерөөсө дэлхийн стандартын дээр доктор яриад лээ. Сүн чи дэлхийн тоо цолгос хятад 2-2 ханаар нарийн тэрэгтэй гэдэг гэж ярих. За манай их хөдөлгөгч одоо дэлхийн стандарт гэж яриад л тэрэг ихээх юм. Бид нэг одоо ихсэл мэдээллүүдийн хүмүүс байдаг гэж бодсон юм. Альс өөртөө өөртөө тухайн та хүмүүс байдаг гэж бодоод байдаг юм шүү. Тэгээд тасчлаа малтын нэг үедээд гэж ярьлаа. Хамгийн энгийн жишээ Сагынхан дөрөнгө ардчилсан ардын намын хэсгэлтэй. Ардын нам 100-ийн өршөөтэй. Тэгэхээр Сагынхан дөрөнгө газрын асуудал юу гэсэн яригддаг вэ? Аа, дайн зэрэг дөрөнгө 100 ардчилсан нам ялсан дөрмөртлөө газрын асуудалтай. Сагынхан баян зэрэг хоёул газрын нөөцтэй өмөртлөө Сагынхан дөрөнгө иргэдэд шударга болгодог. Аа, баян зэрэг дөрөнгө асуудаг уу? Аттад асуу шалтгаан нь аадаг бичдэг. Энэ хандлагын багтны нам ардчилсан нам хоёрын ялгаа зөвлөлт бидний одоо байгаа хэсгэлт дээр ил харагдчихэ. Хинэн гүрдэр иддэг хинэн албаар иддэг юм. Харин сонсч जैन та ярьж болно. Танд 3 минутын хугацаа байна. Ард түмэн одоо бүр төвчгэд байж шээ. Хүн бол төвчтэй шээ. Төвчээр өөрөө бас хязгаартай. Тэгээд хүний заавал ингэж төвчээрээ хязгаарт хүрэх. Хүний заавал ингэж төвчлэх чадварч өнжөө болох юм гэж ард түмний ингэж бүтэх санаахал хүнд байна. Стаун таг засаглалтаа байна уу? Альс уур таг засгийнхаа хүмүүст байна уу? Одоо эдгэр чинь айгаад ихэлсэн. Жишээ нь удахгүй зөвсгийн тухай хууль нь шинжилт ороод нөгөө автомат буунуудыг одоо болиулъя гэж байгаа юм л да. Тэр бодвол одоо энэ зөвсөг өрөөд ард тун босчих вэ гэж айж байгаа юм болов уу гэж би бодоод байна. Тэр хаалттай шүү дээ. Автомат буучир хүн болгонд болдох боломж байхгүй. Нэгдэр хоёрдоор Монголын эдийн засаг өнөөр хэмжих ард тун дээр автомат буух мөнгө байхгүй шүү. Автомат буух та талхаалсан мөнгө ард тун дээр За 3 минут боллоо би тасалла. Тэгэхээр үзэгчтэй надтай утсаар шууд холбогдоход миний ярьж байгаа зүйл зурагтад 10 секундын дараа очино. Утсаар ярьж байгаагаас тийм болохоор та бүгд зурагтаа яг утсаар явах үедээ зурагтаа ярих юм болгочоо зөвхөн утсаараа надтай холбогдвол сайн байна. Тэгэхээр өөрсдийнхөө үзэл бодлын талаар, нарийн цагиргийн талаар, энэ татврын өршөөлийн хуулийн талаар, газрын хуулийн талаар ч гэдэг юм уу яг өнөөдөр Монгол улсын өмнө нэн дараа шийдэх ёстой чухал чухал асуудлын талаар яриасаа гэж хүсэж байна. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Би одоо яг хэлсэн чинь шууд олон ч юм уу.
А таныг сонсож байна. Одоо шууд санаа оноогоо хэлж болно. А би одоо доктор минь өөр хараад ингээд хараад сонсож байна. А өөрөөр би өөртөө яаж таныг би сонсож байна. Та шууд санаа оноогоо хэлж болно. За тэгэхээр би дахиад хэле утсаар надтай холбогдоход миний ярьж байгаа зүйл зургатаар та нарт очихдоо утснаасаа 10 секундын дараа очдог болохоор шууд зургатынхаа дуугаа ярих бодгочод утсаараа надтай холбогдорой. За дараагийн үнийг авчээ. Таныг сонсож байна сайн байна уу? А. Санаага телевизээр гарч ирсэн би тэр баярлаж байна. За үйл. Тэгээ. А ерөө төлөө гарсан тэр нэвтрүүлэг байж та хоо гадарч яасан. Тэр олон талын өсгөөс нь ярьлаа. Тэгээ олон ч өсөд үзэж олон ч юм бодогдчихээ. Тэгээ өнөөдөр нэ сахил зүртэй шат ордог үзэх шиг ахлын төр өөрсдөө санаар гарч ирээгүй шүү дээ. Одоо 7 сарын нэг одоо өнөө магаашгүй болох гэж байна. Энэ асуудал дээр энэ ахлын төр засаг хамгийн цэцгийн газар өнөөдөр нарын артаа хий. Одоо юу бодож байгаа юм бол эдгээр одоо нэг амлалт өгсөн. 7 сарын нэгний асуудлыг юм уу зөвсөх нь хариуцлага тоосон гэж тээ. Сандар авчтэй. Хэдэн цагдаа гэж зөвлөлт гаргасан. Хэдэн одоо энэ цогцолтой цогцолтой хооронд ард ирдэ өнөөдөр эдгээр мөсгүүлч өнөөдөр асар их бондын мөнгө авчаад өнөөдөр дэлхийд ирж байгаа юм алга бай. Хин хоцож юм хэрэг нь нөгөө дээгүүр байгаа албан тушаалтнууд нэг хэсэг үйлэг болсоод ингээд энэ хошгийг авдаа штэ. Тэгээ нарийн цагийн асуудлыг ярилцдаг. Энэ нарийн цагийн асуудлууд үндсэн аюулгүй байдлыг үнэхээр нөлөөлөх юм. Хятад бид нар байдаг болохоос биш орхоо тайж байгаа байхгүй. Тэгээ энэ асуудал дээр өнөөдөр Монголын ард хүмүүс бүгдээр нэг ойлгох хэрэгтэй болоо. Энэ асан албаны дарга одоо батлах даргын энэ ярьсан яриа байж байгаа одоо энэ саяны нэвтрүүлгийн энэ байдлаар бол өчигдөр тэр үндсэн хэлээр нэг том мэдээг хийжээ гэсэн штэ. Тэндээр бол хариуцлага тооцсон одоо эрүүгийн яг хөдөлгөөн гэсэн маягийн ярьж байгаа. Энэх нь л байгаа аахгүй өнөөдөр. Өнөөдөр хин хүчтэй энэ засгийн газар тэгэл магадгүй баттулга Женко баттулгад яаж хариуцлах тооцохыг харъя л да. Монголын ард хүн бас тэнэг биш шүү дээ. Үннийг хэлсний төлөө үнэн бол гашуун бөгөөд хатуу байдаг. Үннийг хэлсний төлөө тэр хүнд яаж хариуцлах тооцдгийг ард түмнийхөө төлөө Монгол улсын ирээдүйн төлөө зөв үн хэлсэн хүнд яаж хариуцлах тооцох юм би гайхаж байна. Харин тийм. Тэгээ үндсдээ телевизээр тийм юм өчигдөр хараад бид нэрээ бод энийг л хурж байгаа. Үндэ удаа Монголын төлөө цохилдог 10 удаа өнөөдөр засгийн газраас гарлаа шүү дээ. Өнөөдөр ойлгомжтой байхгүй. Энэ засгийн газар шиг өнөөдөр үстэй замбраагүй энэ засгийн газар шиг өнөөдөр энэ ард түмнээ доромжилж хуудалж нарийн ардын үеиг болбор нүүрэн дээр нэг хэлсэн цаана худлаа ийм худлаа улаан дөвөрчин ийм засгийн газрыг бол Монголын ард хүмүүс тэрчлэхгүй болж байна. Тэгээд энэ арчлал ялаа 25 жил аваа болох гэж байна тий. Тэгсэн арчлал нь түр арай гэж гараа бид нар өөрсдөө сандаж олоодоо гараагүй. Тэгсээд өнөөдөр ард хүмүүс ингэж бүр өнөөдөр ингэж сэтгэлээр ингэж хөрөх ингэж сэтгэлээр нь цацаг ийм байдлаар хүрснэг хариуцсан өөртөө хүлээний 16 онд бол бүх юм тодорхой. Цахид хүртэл шат дардаг гэдэг үг л энэ засгийн газар таах гэдэг л та. За ажиг төсөж чад. За баярлалаа. За 2 минут 59 секунд болсон байна. Тэгэхээр үзэгчдээ би 3 минут болгоод шууд таслана. Тэгэхээр өнөөдөр та бүгд нарийн төмөр зам, нарийн цагийн асуудлаар, газрын хуулийн асуудлаар, энэ татварын өршөөлийн хуулийн асуудлаар ч гэдэг юм уу ер нь Монгол хүн зургатаар юу хэлмээр нь тэр болгоныгоо хэлж болно. За таныг сонсож байна сайн байна уу? Аа сайн байна уу. За та шууд ярьж болно. Зургатаар миний ярьж байгаа яриа 10 секундын дараа очих болохоор та утсаараа шууд ярьчих зургатаа ярих юм болгоо. А та ярь би сонсож байна. Газрын тухайд яриад байгаа хүн 7 га газраа өгнө гэдэг. Би бол 7 га газраа авч чадаагүй юм шүү дээ. Тэгээд энэ 7 га газраа энэ морин машин хойшоо электронд авсан энэ газар. Тэгэхээр цаавар тэгээд тэрний ха газрын зөвшөөрөл мөшөөрлийг хөөцөлдөх гэж явсан чинь
Ба юм юу байл да яг хуу хүний хувьд бас 7 га газар авч чадаагүй нэг нь харамсалтай хэрэг. Гэтэл өнөөдөр таны тэр авах ёстой 07 га газар битээл Монгол улсынхаа газар нутгийг наад эрхвэрэгч чинь газрын хуулиар зарах гад ямар ч байсан эхний удаад хуулиа эргүүлээ татчихлаа. Монгол улсад 183 хоног амьдэрсэн гадаадын иргэн хүн одоо хүнд газар өмчлүүлэх хэрэг өгч гэж байна. 07 биш ч их хэмжээний газар. Тэгэхээр мөнгөтэй хүн худалдаад авах болж байна. Энэ талаар та юу гэж бодож байгаа юм? Өчигдөө мөнгөтэй хүн газар аваад тэгээд энэ ард үйлдвэр газар авах нь их бэрхшээлтэй байна шүү дээ. Энэ моргийн даваа нь тэр бас газар өгөөд байгаа гэж тухайн мөрөө газар өгөөд байгаа гэж одоо энэ талаар бас нарийн ширин ярьж байгаа. Одоо сайн мэдгүй болохоор ард хүмүүс манаас юу гэж боддээ. Хэн дуртай надад ирэнтэй тэгээд хэд тоног хануулаад ч юм уу яаж чинь тэгээд мөнгө цаасаар ч юм уу ахуулах махад өгөөд газрын нөгөөдөө ард ирэгч яах юм бэ? Дараа нь хятадуудаас гоож газар авдаг болох юм байлгүй? Одоо тэгээд энэ чинь өөр татар. Байна уу? Таны сонсч байна. Эсвэргүүд мээр бас манай монголчууд өөр хөлцөнгөө усууд ч юм уу яах юм? Та тэр нарийн царигийн асуудлаар юу гэж бодож байл? Тэрийг бол ерөөс эсэргүүцчихэд. Шалтгаан? Одоо энэ гашин спотоос найшаа ч юм уу, цагаан арднаас найшаа яг нарийн төмөрсөн 50 нэрэд байдаг. Нарийн төмөрсөн морингаа газар тавьлаа, зам тавьлаа гэж чинь одоо бүхэл хөрөнгө нь хаанаас гарах вэ? Урдэж монголчуудаас гарна. Нэг бол трафикийн ормуудаас одоо хожаа асууд мэдээж наагүй цаур нь яриад гарч л байгаа. Одоо бол өөрөө даавал тгийж чадаагүй монголчууд чинь тэгээд нүүсээ сайхан гаргаад байдаг гаргаад байдаг монголчууд одоо энэ өгч байгаа нь юу байна? Юу ч байхгүй шүү. Бид нөө 5 дугаар болсон жолоочноор тэнчээ дагуулаад байгаа юм. Эдгээр одоо тэгээд монголчууд даан түмэндээ өгч байгаа өөр ашигч юу ч байхгүй шүү. Тэр тэгээд замаараа явах хүртэл төлбөрийн 1 дугаар өгдөг гэж ярих юм. Тэгээд тэр их сони юм аа. За баярлалаа. 3000 доллар би тасалчлаа. А тэгэхээр саяхан хэлж ин л да яг хөө тэр урдаас орж ирэх төмөр замын хөрөнгийг бид бараг байхгүй бид гарахгүй хятад гаргачихна бараг зүгээр аваа гэж хэлнэ бид нар танад үнгүй 8 шиг бомтоор ч төмөр зам байгуулад өгье гэд бид нарт гаргаад өгнө штэ тэгээ бид нар манай нөө дээр байгаа нөхдүүд нь за тэгээд ашгүй үнгүй байгуулах ингээд нарийн төмөр зам тавьдаг нарийн төмөр зам тавихаар төрөүний хүн хэлжсэн бараг 10 км тутам байдгүй нэг одоо тэр төмөр замыг арчлах хятад анги байна төмөр замын анги манай монголчууд нарийн төмөр зам мэдхгүй тэгээ тэр төмөр замыг дагаад хятадын суурьшлууд бүсүүд бий болно за би дээр нь юу гэж бодож байгааг бол магадгүй тэр хятадын суурьшсан газруудаар нөгөө говийн нөхөргүй хүүхнүүд маань төмпөнд нь өдөр нь хоол инегээд ороо нь хөвцөн угаагаа тэгээд ингээд мантуу шиг цавцгаан хөх толбгүй хөөхтүүд төрүүлээд нэг ийм л юм болох уу гэж бодож байна. Тэгээд үүнийг бол би шин хувь хүний хувьд бол эсэргүүцэж байгаа. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсч байна та тэгэхээр зургтаасо холдоод шууд утсаараа надтай ярихгүй. Миний ярьж байгаа зүйл зургтэн дээр утснаас 10 секунд тоцорж очитг юм а техникийн нөхцөл байдлаар шалтгаалаа. За таныг сонсч байна сайн байна уу? Би нэг 2-3 санд хэлэх гэсэн юм. Юу энэ ард түмэн чинь тод өглөө. Юмны чинь үнгээ тэнгэр тавлаа. Бид нар нөө цариг газар хоёроо ярьсаар байтал ард түмэн чинь тод өгөх нь биш. Гэхдээ ярихгүй болохгүй. Юу энэ хятадууд, солонгосуудад газар өгөө дуусч байгаа шүү дээ. Та нар одоо л мэдчихв. Энд чинь одоо юу вэ? Одоо ийш гараад зогсох гэдэг нь утгагүй шүү дээ хөөхд. Энэ хятад, энэ солонгосын ирэлт дараа. Үүдэн дээр нь таавч хийх зогсон. Тэгэл хөөхд байгаа шүү дээ. Ийм болчоод байнаад хэдэн дарга нар ч юм уу юу шидгэндээ одоо наад ус уу гэж хэцүү байна шүү дээ. Тэгээд тэр нарийн төмөр цариг гэдэг нь их буруу юм. Маш буруу. Тэр үл одоо энэ дээр нэг нөхөр байна аа. Хэдэн нөхөр байна шүү энэ дээр. Юу юм одоо хатад юм уу? Юу юм энэ хатсан Монгол юм уу мэдэхгүй одоо ийм усуд байна шүү. Ер нь дээд энэ засгийн газар чинь ард түмэр рүү ерөөсөө хараа байж таа шүү дээ. Тэгм учраас бид нар одоо өнөөдөр нэг дасгийн нэгэн хөрөөр очиж байгаа шүү дээ. Бид нарын тэтгэр хэдвлээ? Цалин хэдвлээ? Гэхдээ тэгээ та нар дээр өгч байгаа байрыг хараа л да. 30 сая төгрөгтэй Монгол хүн юм байна. Хинч байхгүй шүү. Гэхдээ тэрийг урьдчилан болгож өгөөд байр өгч яриад байгаа. Тэг ч удаан яриад ирэхгүй шүү дээ. Тийм биз дээ. Ийм санд байна. За. За.
Гэхдээ сая хүн хэлжээ л да 30 сая төгрөг гэж. Яг 30 сая төгрөгтэй Монгол хүн бие. Тэр хэвэл 30 сая төгрөгийг нэг шин ганц л юунд шампанскад өгч байгаа хүмүүс байгаа. Та нар өдрийн сонь дээр гарсан зүйл уншсан бах. Тэрэн дээр VLVT гэдээ маш өндөр зэрэглэлийн шөнийн бааранд нэг шил 5 литрийн шампанск 33 сая төгрөг гээд өдрийн сонь дээр гарсан шүү дээ. Би дахиж хэлий андуураагүй шүү. Нэг шил шампанскны үнэн 33 сая төгрөг. Зөвхөн тэр бааранд ороход $500 такс төлөөд ордог ч гэдэг юм уу. Тэгэхээр бас л энэ л байж болохгүй юм шигс над санагдаад байгаа. За би дараагийн хүнийг авлаа. Та шууд таныг сонсч та шууд ярьж болон телевиз аяархан бодгочод утсаараа надтай шууд холбогдохгүй. Би 3 минут удаа шууд таслана. За баярлалаа. Саний энэ ярьсан бүх хүмүүс хамтыг дэмжиж байна. Тэгээд би өөрөө залуу хүн. Тэг яа гэхээр үнэхээр энэ ачаалсан үнэхээр болохгүй байна. Одоо энэ Монголын ард юм уу? Энэ жоохон залуучууд жоохон босох хэрэгтэй нэ гэдгийг би уриалах гэдэг. Яа гэхээр зүүн талаасаа босцохоо ёо. Тэгэхгүй бол үнэхээр энэ дээдлийг хэдэн хүмүүс өнөөдөр арай бишгүй босохгүй байна. Өнөөдөр баг Монгол худалдаж талаа яг үнэнгээ хэлэхэд бол энэ газар өмчлөх асуудал гэдэг энийг үнэн ярьж болохгүй байхгүй. Яг одоогийн нөхцөл тэр эдийн засгийн гаднаас бүрэн хамаарлалтай ийм улс орны үед тэр өнөөдөр яах тохир дотоодын өөрсдийн хувьд цолцоод хаах тэрхүү юм аа чиглүүлээ ингээд бодох хэрэгтэй байтал улам л гаднаас өөр ингээд нэмээд улам л ингээд наваадддаг ардын намын үед яриад байна тухай эцэг эцэгтэй гэдэг ясам дээр тухай үед өөрний хэмжээ хийд байлаа өнөөдөр арчилт нам аваад өнөөдөр өөр хэд дахин нэмэгчээд байгаасаа нэг хүн доод нэг настай дүн гэж өнөөдөр нэмэгчээд ергээстэй дугаараа цааваагүй байгаа хүүхд өнөөдөр шикэн өрийн өрөнд очиад байгаа бол ийм болохны бодох хэрэгтэй байна хүмүүсээ тэр жоохон энэ дээр жоохон бодолтойгоо хандах болсон наад юм их байж байгаа хэдэн арав чи ерөөс бол би нэг их уралтай ингээд бүр би өдөр болохны чуулганы харахаар ингээд хэрэгцсэн хүмүүс цаанаа дотоо болохоор бол камерны цана гахаар бол хоорондоо инээсэн гар барилдсан юм хүмүүс байх юм аа тэр энийг жоохон бодиод гэж хэлмээр л байна л да залуу хүнд за За баярлаа. Тэгэхээр өрний хувьд бол Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 80% нь өр маань хүрчээд байгаа. Нэг хүнд ноогж байгаа өр одоо юу лээ бараг $50,000 хүрч байгаа байх шүү. Тэгэхээр энэ утсаар холбогдож байгаа улсууд баана юу л да бид нар сонгож аваагүй. Ирсэн хүний дуу гаргалт нь би шууд дарчиж байгаа. Нэг сарын өмнө би бас ийм нэвтрүүлэг энэ 7 хоногийн туршигээд нэг 140 орчим хүнтэй холбогдсон. Өдөртөө нэг 20 хүн ордог гэдэг. Тэгэхээр 140 хүнээс нэг хүн л амьдрал сайхан байна, болж гэн сайхан байна, гоё байна гэсэн. Нөгөө 139 хүн ямар нэгэн байдлаар амьдрал болохгүй байна, энэ арайчтай дэндэж гэн гэж хэлж байна. Өнөөдрийн хүртэл чинь сая одоо над дээр нэг сайхан байна гэж хэлсэн хүн гарсангүй л дээ. За би дараагийн хүнийг авъя. Аа таныг сонсож байна. Аа сайн байна уу таныг сонсч байна та шууд утсаараа ярьж болно зүр танд санал бодлын талаар ярих гэсэн юм болох уу хаа тэгвээ тэг зургийнхаа дуу аярхан бодгочод утсаараа шууд холбогдорой аа баярлаа аа би өнөөдөр энэ наран туул байх хүрсэн юм аха тэгсэн чинь тэр наран туул сахийн зүүн талд одоо нэг гэр ахын бараа сардаг тийм юм бай танзанууд одоо хэмтэрнүүд аа тэрэн дотор одоо ингээд гаднаас нь ороод буцаад би гарах гэсэн чинь надаас 2000 төгрөг авсан Одоо урчдраа бас орсон. Одоо бүтэн цагаар тэгсэн чинь надаас бас дахиад 2000 төгрөг авсан. Аа тэгээд миний авч явсан машин болох гэж Торантер гэдэг юм ачааны машинтай явж ирсэн бэ. Аа тэгээд яг одоо ингээд машинаас ингээд 2000 төгрөг авдаг юм болоо гэсэн чинь цаанаас намайг аав гэсэн юм аа. Тэгээд би авч байгаа ингээд 2000 төгрөг аваад гэх юм. Тэгээд одоо өдөрт одоо хэдэн ч удаа орж олон тэгвэл 2000 төгрөг өгөх гэх нь яхаа. Тийм учраас та энийг бас холбогд газар руу хэлж өгөөч ээ. За. А нэг гэхэд а 2 литр гадрын талын хууль болохоор бие лавж өшөөрөхгүй ээ. А энэ зурагтар янз бүрийн наригдаа тэр автоийн сайд одоо юу гадагтаж авсан энэ гэдэг юм яриа л хэлээ. Тэр бол одоо нэр Монгол ард хүмүүс одоо нэр ядар урчил одоо дээр газрын зар хийхэд тахтай яах вэ гэж тоо. За. За би нэг тийм санал хэлэх гэсэн юм аха. За баярлаа. За. Тэгэхээр зөвхөн миний надаас санал асуудаг байсан бол одоогийн засгийн газар Алтайгийн засгийн газрыг очих ёстой гэж хэлмээр байна. А ард түмний амьдрал муутчлаа. Одоо 100 хоногт эдийн засгийг сэргээнэ гэж байна. Сэргээх нь мэтэл унах нь бүр сэргээж чадахгүй. За дараагийн үнийг авлаа. А сайн байна уу? Таныг сонсч байна.
За та зургийн хадууга ярих юм бодох ч шууд утсаараа нартай холбогдохгүй. Яагаад гэхээр миний ярьж байгаа зүйл зургатанд 10 секундын дараа утснаас ч 10 секундын дараа очдог болохоор. За таныг сонсч байна. За үгүй би бол урьж болон тэр хоёр л надтай ярихгүй ягаад гэхээр би тэднийг дэндүү сайн мэддэг болохоор үнний шулуухан хэлцдэг болохоор магадгүй би өрөөд үзэж болно. Одоо тэгээ трийг нь хэлсэн хүний одоо нэг батулгыг улсын хөрлийн гишүүн батулгад одоо засгийн газар арга хэмжээ авна гэдэг албан ёсоор мэдгэл хийж байна шүү. Та энийг юу гэж үзэж байна? Үнийг би ингэж бодож байна л да энэ төрөөс төрсөн л өөрчлөлт төр саарл ордноор дүүрэн байгаа л өөрчлөлт гэж бид нар иргэний хөдөлгөөнийх ярьдгийн тэр нөхдүүд хизээ нэгэн цагт зөх тэнцэх ялаа гэдэг юм уу нүглээ үүрэх байх л да ялаа аваад нүглээ үүрэх байх гэж бодож байгаа. За оочлаа нэг 3 минут маань өнгөрцсөн байна. Тэгэхээр та бүгд шууд телевизээр LCN телевизээр өөрөө үзэл бодлоо шулуухан хэлж болно. За болж өгвөл нарийн цагирхтаа холбоотой асуудлаар, газрын хуультай холбоотой асуудлаар, энэ өршөөлийн, татварын өршөөлийн хуулийн асуудлаар санал болгоо хэлж болно. Таныг сонсож байна та зургийнхаа дуугаар ярих болох ч шууд утсаараа нартай холбогд ярьж. За таныг сонсож байна. Алла бастуулах сайдын өвч нь уг нь ардын нарын үйл батлагдаад сарин маяг нь одоо эхүүнтэй хууль болсон юм. Тэгээд миний шаардлагаар ингээ явуулахгүй байхын ардчин нь бол бас яах гэж өгдөг байх юм аа шүү дээ. Тэр бас тэр нарын ардын хоёр баян дахтай. Тэр бол коагаас нэвтрүүлгээ хэлж байсан шүү дээ. Тэгээд ардчийн хата хайр нэг төрөй гэдэг говсторлаа бастуулах гэж дэмжиж нэг ардчин нарын зах. Явж чолон гэж явсангүй шүү. Авто батлагаа шийдэх гэдэг нь нэг юм шиг өсө төрөх юм байна. Нөгөө толгой хайлт дэмжээд одоо нэг ард хүмүүс дуурал өсөөд өгсөн. Гэвь дуурал хүмүүс ярьж штэ та жоохон чанхан шиг ярихгүй сайн сонсохдохгүй байна. Аа зөв зөв. Энэ яах вэ? Ардчлан нам арийн муха хийх гэрэ ухтаж юм л та. За баярлаа. Аа нэг цаг цахаа цаг цагаараа байдгүй цахилдаг ногоноороо байдгүй гэж цаг өөрчлөгдөж таарна. За дараагийн үнийг авъя. Сайн байна уу та? Аа таныг сонсч जैन та зургтхийн дууг аярхан болгочоо шууд утсаараа ярихгүй юу? Аа би тэр нарийн цариг гэдгийг болоо тэрээс зөв дэмжихгүй байна. Харин
маань биш одоо нэг хуйн ганц юм уу хуйрч байж усгүй яг одоо энэ тэр одоо би одоо бас нэг 2-3 жилийн өмнө тэр өмнө хуваанд тэр нүтгэр явж байгаа тэр баг л хүчээд өрчсөн байсан тэр амиг одоо бол нэг дэвчин тэр нарийн цагтадчих юм бол тэр яг тэр читтэй одоо консол болсон биш нүг а тэр юм бол хэзээс тавьчихгүй нэг а хоёр дугаар тэгсэн нэг газрын тоожиг хэзээс тавьчихгүй энэ бол одоо бүх артнаас сан явуулж ингэж артмынхаа сан хөсөлтийг авч ажил дэмчин дээр удаа гэдэг бол бодож байгаа. Хоёр дугаар Монголын артм нь одоо ерөөсөө байшгүй болох цаг болсон. Ерөөсөө долуучууд хөвшин хөвшин шиггүйгээр ерөөсөө одоо босороо гэдэг нь үрээлж байна. Нэ өөрө хөвшин хөвшин бол наадууд чинь одоо ер нь дэндүү ялангуяа наад морын авто хоёр наад тэмүүл чинь гэсэн одоо дандаа хөдлөх гэж байна. Кэл холгондоо хөдлөх гэж байгаа гэдэг нь өөрчлөн байна ерөөсөө. Энэ шууд хэлчихэл ерөөсөө дэндүү хөдлөж дандаа өнөөдөр хэлсэн үг нь маргааш баасан болж дандаа гарч ирэх ерөөсөө өнөөдөр хэлсэн үг нь маргааш нь хөдлөж дандаа хэлсэн юм одоо зөрч яадаг амна яриад ерөөсөө хоорондоо яасан авцалтаа байхгүй тийм учраас одоо Монголын ард түмэн ерөөсөө босгоос босоосоо гэж хэлчихэд энэ санаатай нь ч бүгдийг огцруулах хэрэгтэй өөр ерөөс бүгдийг огцруулж ажил одоо нэг агуул болгоо ба төрөмчийн сайт нь бол ерөөсөө ийм ерөнхий сайт гэж ямар ерөнхий сайт гэж юм ерөөс тийч өөр үсэг юм л даа наа борын чаппуу хийгээ би сайн үү ерөөсөө дандаа хөдлөхөд тийм нэг ерөөсөө хатны тухайн хүн л одоо энэ тэр нарийн цайгийн тэрийг бол өөр цэцэрч хэмжиж болохгүй. Харин Ганбаатар наад гишүүч 21-р яриад байгаа бааж одоо ерөөсө ганцаар байгаа. Орчсон 30 дотор үүнд яг одоо наач суулж байгаа хүмүүс бол яг бас зөв бодлоготой бас ганц үйлхэн хүн байгаа хаа. Би бас сувилчтэй дүр үүж чадахгүй зүгээр. Тэгээ ман мандаж гисэн бас зөв зөв бодлого үүж байгаа ганц үйлхэн хүн байгаа ерөөсө зөөгөн доог. Ерөөсө бүсдэн юм уу бүгд нээсэн цагаан дагтаа ард өөрчөн бодлоо гэж хэлж байна. За тэр юм гэдэг таа, тэний дэмчгүй. За. За баярлаа. Гэхдээ саяны үеийн хэлтэд бас саналаг байл да. Олонний дотор сайтай муутай байдаг гэдэг шиг олон хүн дотор сайн хүн муу хүн байлгүй яах вэ? Айл айл намд нь бас шудраг иргэд байгаа. А таныг сонсож байна? А сайн байна уу? А та зургийнхаа дуу айрхан болгоч шууд утсаараа санаа оноогоо хэлэхгүй би 3 минут толгой шууд тасалчнаа. А зөв юм. Нарийн цаг энэ юу газрын тухай хууль нь гэдэг ерөөс угаасаа ямар ч монголчтой хүн дэмжихгүй юм бол тэгээд энэ ард түмчин бол ерөөсөө илгээрээ өсөж чинь штий нарчлан би ерөө залуу хүн тэгээд ер нь ингээ хаяад хаад ардчлан намайг гажрээд арай дээрхэн өмнөх намаасаа арай дээрхэн болох өсөж ерөөс шиал доош уран уран гэж тэгээд энэ нарийн цаг энэ газрын тухай хуульуд монголчхон бүх иргэдэд 0.7-гоо газрын өгөөд хөвчлүүлж чадаагүй чинь дахиж энэ хэсэд гадаад хэрэгдүүдэд газар хөвчлүүлэх юм уу яриад балаагаад олон юм яриад байгаа юм байна. Гэхдээ хэдэн төгрөгөөр зарж мөнгөтэй болохгүй л юм л да засгийн газар. Харин тэгээд энэ шийдвэр өөрснийхөө нэг хармаа хүндэлэх юм бодож явах энэ ирээдүйн хойч уу энэ хүүхдүүд өөрсдөө хүүхдүүдтэй л юм энэ хүүхдүүд бидний хойч ууд 20-30 жилийн дараа энэ юу болох юм болов. Энд одоо Монгол улс байна шүү дээ. Ер нь Монгол улсын нийт гадаад төр одоо бараг 20 тэрбум доллар хүрж байна. 19.7 тэрбум. Нэг хүнд ноогдож байгаа өрийн тоон нэг 5000 орчим доллар байв удаа. 5000 гэдэг чинь одоо өнөөдрийн байдлаар 1800-аар үржүүлэхэд одоо 8 сая бараг 9 сая хүрж байна уу тийм ээ? Тийм болчиход байгаа шүү. Тэгэл 100 юм ярьж байгаа хүмүүсээ цааш нь явуулаад яаж юм бэ гэдэг нь монгол хүмүүс юу одоо юм монголчууд энэ босоод энэ дээр байгаа лоучтайгаа юм боловсон дээр л гэж бодож байна. Та бэлэн байгаа юу? Яа тэгэхгүй бол одоо энэ юунууд ч юм уу монголчууд их бо зүгээр хэцүүд нөгөө зарчлаа шүү монгол газрыг ер нь монголчуудын монголын төр засаг юм хэцүүд л баг бариад байгаа юм шиг л гэж хэлмээр. Эдийн засгийн хувьд ер нь хятадууд одоо бариад эхэлсэн. Тэгээ ер нь бүх юм хараад болчлоо. Тэгвэл ер нь одоо төвчөнг манай улс ер нь Монгол шиттэй дууслаад байгаа ер нь удахгүй. Ер нь дахин энэ хуулийг баталгал юм бол шууд уусна. Тэгвэл бид нэр хэдэн монголчуудаас явж байгаа хүмүүс нь төвдөөч зургийн гол олоод уусна. Чадтай мэт.
тэр утгагүй нөгөө татврын өршөөлийн тухай хууль бас яригдчихэж байгаа. Тэрэн дээр юу яж нэг бол одоо улсаас татвраа нуусан, татвраа төлөөгүй байсан тэр компаниудыг өршөөх юм л дээ. Тэгээ өршөөсөө өршөөхдөө яах вэ гэвэл сүүлийн заавлын чинь 4-5 жил байсан туршид байсан санхүүгийн баримтыг устгах гэж байгаа. Тэгээд одоо сүүл тэр хүмүүс ямар нэгэн арга хэмжээ авахгүй энэ талаар та юу гэж бодож байгаа? Энэ бол өөрсдөө л өөрчилж байгаа болохтой. Өөрсдөө тэр яачаа энэ талмаар бол одоо би залуу одоо энэ бас сайн мэдгүй л юм. Юу нэг нарийн царайг энэ хятадыг орхтоос бүгдх бондуудыг олон болгох юм. Гадаад хүмүүст газар оруулах гэдэг байгаа. Энэ юм альтаа үед ер нь бол зүгээр ингэж энэ хуулийг батлах гэдэг юм шиг хятадтай ирлээж болох гэж бодож байна. За 3 минут маань болчлоо. Тэгэхээр би дараагийн хүнийг авъя. Сая хүн Батулга гишүүн зөв хэлсэн гэсэн би энтэй бол санал нэг байгаа. Батулга гишүүн энэ дээр бол үнэхээр эх оронч үүднээс ярьсан гэж ойлгож байгаа. За таныг сонсч जैन та уцаараа надтай шууд ярихгүй зургийн хадаа ярих юм болгочоод. Та жоохон чан ярихгүй юу? Баярлалаа. Би нэвтрүүлгийн маань цаг дуусч байгаа болохоор тасалчлаа. 7 цаг 30 минутанд нэвтрүүлэг маань дуусна. Тэгэхээр саяа юм бол зөвл хэлчихээн. Энд чинь ард түмнийг одоо улам бүр баярлуулж, наадамдуулж уулах дуртай болцсон байгаа шүү. Наадмаар 5 хоног амраанаа гэд. Ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг дууслаа. Дараа дахин уулзлаа. Баяртай.